дараг улсын хурлын иргэн гишүүдээ. Улсын хурлын гишүүн Багийн Бат төмрөөс Ирээдүйн сангийн тухай хуулийн хэрэгжилтийн талаар Монгол улсын ерөнхий сайдад тавьсан асуулгын дагуу холбогдох мэдээллийг бэлтгэн танилцуулж байна. Ирээдүйн санд хүний хөгжил сангаас шилжин ирсэн өр төлбөрийг 2019 онд бүрэн барагдуулж дуусгаснаар тус санд хоримтлал үүсгэсэн. 2022 оны жилийн эцсийн байдлаар Ирээдүйн өвс санд 2.7 их найд төргийн хоримтлал үүсэт байна. За яг өнөөдрийн байдлаар Монгол улсын төрийн сангийн мөнгө өөр үйлдэл 4.3 их найд байгаа. Өөрөвл тус Ирээдүйн өвс сангийн 2.7 их найд төрг нь бүрэн мөнгөн хөрөнгөөр баталгаажиж байна гэсэн үг. Өнгөрсөн 2020 оны 8 дугаар сарын 28-ны өдөр Ирээдүйн өвс сангийн тухай хуулийн дагаж мөрдөх журмын тухай хууль нэмэлт өөрчлөлт орж Ирээдүйн өвс сангийн өрөнгийг 2025 он хүртэл засгийн газрын гадаад үрийн дарамтыг харгалзан санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга төрийн сангийн нэгдсэн дансыг удирдах мөнгөн хөрөнгийн нэгдсэн удирдлагыг хэрэгжүүлэх чиглэлийн хүрээнд хоригдлуулна гэж өөрчилсөн байгаа. Ирээдүйн сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд 22 оны 11-с 11-ний өдрөөр оруулсан өөрчлөлтийн хүрээнд 23 онд тус санд нэмэлт 550 тэрбум төгрөг Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төсөл тусгаснаар 2024 онд 1.3 их найд төгрөгийн орлого нэмж төвлөрүүлэхээр хоригдлуулах үүсгэр байна. Сангийн яам тус сангийн хөрөнгийн удирдлагын хэрэгжүүлэхдээ эрүүл дадлын сан, нэгэн дадлын сан зэрэг өнгөрсөн хугацаанд гарсан гашуун тун туршлагаас сургамж авч өндөр хүүтэй, өндөр ашигтай хөрөнгө оруулалт гэхээс илүүтэйгээр ирээдүйн хойч үедээ зориулж хоригдлуулж байгаа хөрөнгийг найдвартай аюулгүй хадгалах чиглэлд анхаарч ажиллаж байна. Мөн түүнчлэн 2020 он гэхэд Ирээдүйн өвс санд хоригдлуулах мөнгөн хөрөнгийг Ирээдүйн өвс сангийн тухай хууль заасан дагуу сангийн хөрөнгийн удирдлыг хэрэгжүүлэх корпорацид бүгд нь нөлөөлгөж өгөхөөр үе шаттайгаар арга хэмжээ аван ажиллаж байна. Өөрөөр хэлбэл 2024 оны 12 сарын 31 гэхэд бий болох хоригдлол буюу оролцоогоор 4.3 их найд төргийг 100% мөнгөн хөрөнгөөр нөлөөлгөж өгөхөөр одооноос бэлтгэл ажиллагаа хангаж ажиллаж байна. Анхаарал төвсөнд баярлалаа. За суулгын хариултаа холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүд нэрээ бүртгүүлээ. За тэр хооронд ажлын хэсгийн гишүүдийг танилцуулна. Сангийн сайд болдын чухлан, сангийн яамны төрийн наримчгийн дарга Жигжидийн Гамбат, сангийн яамны санхүүгийн болон газрын дарга Бацүхэн Сүхөчөр, сангийн яамны төрийн сангийн газрын дарга Тэргийн Цаг Удрах, сангийн яамны төсвийн бодлого төлөвлөлтийн газрын төсвийн орлогын хэлтсийн дарга Усманнгийн Чин Нуруу, сангийн яамны санхүүгийн бодлогын газрын санхүүгийн өрөнгийн удирдлагын хэлтсийн дарга Солонгийн Тулга, сангийн яамны төрийн сангийн газрын санхүүжилт тайлан бүртгэлийн хэлтсийн дарга Нарангийн Мөнх.